Цэцэрлэг сум 1975-аас 80 онд адууныхаа тоогоор аймагтаа тэргүүлж Монгол улсын хөдөлмөрийн баатар адуучин Бямбадорж жил бүрийн зуны дунд сарын дэлхий дэлгэнэж дэнж хот байсан сайхан цагаар Туулант багийн нутаг цагаан толгойд наадам хийж байснаа хожим дөрөв цагаан нуурын хөвөөнд унаганы баяр болгон өргөжүүлэн зохион байгуулж Архангай, Хөвсгөл, Булган гурван аймгийн 10 гаруй сумынхан Эрдэнэт Дархан хотынхон оролцсон нэжгэр сайхан наадмыг дэлгэр сайхан тэмдэглэдэг уламжлал 2007 оноос хойш тогтжээ. Монгол улсын хэмжээнд хөдөлмөрийн баатар адуучин 9 эдгийн 7 дугаарт хүртсэн хөдөлмөрийн баатар Бямбадоржийн гэр бүл үр хүүхдүүд ахан дүүс Алтан унаганы баяр нэртэйгээр хотол түмнийг баярлуулсан нэжгэр сайхан наадмыг цэнгүүлсээр ирлээ. Унага бүр нь босоо төрж уйсан бүхэн тань хурдан байхын ерөөл өргөе. Архангай аймгийн Цэцэрлэг сум үүсгэн байгуулагдсны түүхэд 100 жилийн оюун баяр наадам. 2026 оны 7 дугаар сарын 18, 19 өдрүүдэд ёслол төгөлдөр болно. Монгол улс дэлхийн өнцөг булан бүрт 408 завхис ажиллаж амьдарч байгаа нийт цэцэрлэгчүүдэд түүхэд 100 жилийн оюун мэндчилгээ дэвшүүлж сумынхаа ойд хүрэлцэн ирж сайхан наадахын заллага айлтгая.